Өглөөний 5 цаг. Ерөө гол явнаа. Нөгөө гарднуул ингээл яадаг дэлгүүр чинь энэ шүү дээ. Fit check. К к к. Энэ ер нь маань бараг миний хөдөө явдаг хувцас л одоо. Одоо аймар тод харагдчих шít. Бороо ороогүй байхад яриад орж Борооны ирсэн. дараа. Харин тийм тийм. Жоохон яарцсан болов бороо таачаад өнгөрч орж байгаа. Одоо энэ солонгоны үзүүрт нэг торхтой алттай нэг жижигхэн давжаа ногоон хувцастай хүн сууж байгаа. Нар мандаж байна. Oh no, what happened? Жолооч нь гайгүй. За дөрөв дахь хурц сарлаж. Хойдолтой алга марафоны нэг дугаар үзээсэй. Тэгсэн тий. Уучлаарай, танай дарханд чинь өглөө 8 цагт онгорхой газар байдгүй юм байна. Аймар бороотой. KFC-д өглөөний цай уух гаа явж байна. Миний Монголд байтугай дэлхий дээр ганц байдаг Бидний ийм том гэмс. зүйлсийг танилцуулъя. Тэгэхээр бидний 100 жилийн цөөнх дэлхийд ганц байгаа. Харьяагийн ийм никель төмөрөн дугуйны хээтэй аяга дэлхийд ганц байгаа. Газар дээр Удаан ашиглаж байна да. Харуулга санаад авчлаа. Би энд зургийг гаргая. Энэ ногоон нь хэн Юу вэ? Ногоон нь А түрүүлчихсэн гэж бодсон чи үгүй энэ хоёр илдэг юм байна. Шарын гол гэж сонсч байсан сэрж үзээгүй л. Дархныхаа айгуу нөгөө манай шарын гол гэж ярьдаг байхгүй юу? Тэгэл чи дархны хөстөг харин тийм л. Одоо байна. 80. Бажин түүнийг шиг харахасай. Жоохон явбал гоё харагдаад. Замаас салаал бол хамаг жоор нь гарч ирдэг. Гэхдээ энэ дээр ингээд доор байгаа нь харагдахгүй л. Доороо тэрний зам байж ах шиг бүрээ. Бидний явах газар чинь нэг юм шүү дээ. Гал тэрээр явчих чинь. Энэ нөгөө миний утас тэр машинд холбогдсон. Тэгэхээр нь яах нь бид үзэх гээд дуу тавьсан чи чангалч. Du hast mich gefragt, du hast mich gefragt. Du hast mich gefragt und ich hab nichts gesagt. Одоо тэгээд үсээ задлаа. Гэл. Хэдэн чолк ороод Би ингэж харагдахад зориулаад ингэж бичмээд юм. Өвэ. Энэ надаа хараач дээ. Эхлээчгүй байхад нэрээ. Shame on you. Хувьтай хүн хур борооноор гэдэл хувраад л явдаг юм да. Арай нойтно уу? Number 2. Миний анхны дэлгэрэн event organizing bitch. Гэтэ гоё наа, бороо зогссон. Бороо зогссон. Манай сонгодог урлагийн алтан гургалтай эгч маань бороо хариулсан, тэнгэр зодолсон. Гэхдээ намайг чи яадаг хүүхдээ гэж. Одоо ингээд арга хэмжээ дуусаад нүрээ будаад л нөгөө хувцас өмсөл танихгүй. Хөтлөгч ах нь байхгүй. Хот орчихсон. Та арай өөр юм бодчихлоо. Бид хоёр зүрээ юу гэвлээ? Зүрээ хувилгах юм бодож байна. Нүгдэх юм. Энийг одоо яаж цэвэрлэнэ? Юу нэ? Харааны шил. Өөр шил зүүгээд байгаагүй юм тий. Хараан шил чинь. Хараан шил Аа, энэ л үс юм уу? Байна уу? Байна уу? Нэг бүр шууд хариа байзаа. Аймар гоё нэг тийм хүүхдийн 7 хоногийн нэг цусцан байдаг шүү дээ. Пионерын. Тийм мэдрэмжтэй. Үнэр нь ч гэсэн аймар гоё нэг тийм байгаль үнэр. Яг ч дуусаагүй байхдаа тасалчлаа гоё байгаль үнэртсэн нэг тийм лагер үнэртсэн. Хоол идчихээд одоо хотын зүг хөдлөлөө. Тэгээ ер нь бараг бичлэг хийхгүй байхаа. Тэгэхээр дараагийн юу ч юм те тэнгэрлээр уулзлаа.